Să amintiți ca cavroși în ato дотро юу бодож юу сэтгэж юу хийж идэг бол шууд л одоо дээд тэнгэртэй холбоотой. Энэ хүний одоо бүтээж тойрвж байгаа зүйлийг харахаар ерөөсөө л маш их бодож иж юм аа бас тэгэд хийхлээр шууд хийдэг ийм уран бүтээлч. Тэгэхээр тэр хүн бол тэр үед тэр цаг үед ус уу ер нь дээр л холбоотой явж идэг бол оюун санаа тий. Тэгээд л нэг өдөр бүх юмаа сайхан мэдж хурааж харж авч байгаа л тэгэл зурдаг байх гэж бодож байна. Тэгэхээр энэ бол гайхамшигтай. Мөнх чаргад буюу гавроши маань үзэсгэлэн одоо өнөөдөр бас нээлттэй хэлээ. Тэгээ маш сайхан үзэсгэлэн болсон байна. Гавроши маань хийж байгаа уран бүтээлүүд нь өөрөө амттай, сүнстэй тий. Санаа өөр юм гисэн бас нэг одоо өгүүлгдэхүүнтэй а мэдээж одоо түүхийн сэдвэргүй нилээн их гүнзгий хандсан иймэрхүү одоо уран бүтээлүүдтэй өншөө дээ. Тэгээ миний хувьд бол одоо гавроштай сүүлийн үед бол энэ хоёр дахь шинэ альбомн дээр хамтарч ажилласан байгаа. А тэр альбомтой холбоотой зургууд маань альбомтойгоо хамт бас шинээр гарч ирнэ. Тэр үед нь бас таа бүхэн бас харах байх гэж бодож байна. А манай хамтлагийн дуу хоорууд маань бас яг энэ түүх тал руугаа нэлээн өгүүлдэг. Түүх тал руугаа нэлээн чиглэлсэн уран бүтээлүүд хийдэг. Тэгээ энэ түүхтэй түүхүүдтэй холбоотойгоор гавроштой бид нар бас хамтарч уран бүтээл хийх нь зөв юм байна гэдэг ийм одоо санаачлаг гараад тэгээд бид нар хамтарч одоо хоёр дахь альбом дээр ажилласан байгаа. Мэдээж альбом бол маш гоё болно. Хугацааны хувьд бол одоо ирэх жилээс гарах байх гэж бодож байна. Энэ жил бол бид нар альбом хийгээд дуусцсан байгаа. Одоо бол дараагийн шатны одоо тохиргооны ажлууд тийм ээ. Альбомны арт ажлууд, воркаут явж байгаа.